Бано. Аа сайн байна уу? Бадамгарамтай ярэ. Тэнэ. За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За, тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэнджилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө минь танд Гэгээн хайрын баярын мэндийг хүндэтгэж хүргэе. Бано. За, тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэнджилгээ онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Өнөө минь танд Валентины баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэж байгаа таны хайрт залуу Мөнхбаясгалангаас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байнамаа. Тэгээ илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та хүлээм сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье. Энэ юм чамдаа энэ хүс сайхан өдөр мэндийг хүргэе. Өнөөдөр 2 дугаар сарын 14-ний өдөр болсон байна. Чамдаа гээд хайрын баярын мэндийг хүргэж байна. Сэтгэл татаж урам сэргээсэн Оюун хөглөж найраг учулсан хүм бүрийн хайрыг татах хосгүй үсгэлэн гоо чамдаа хязгааргүй хайртай шүү. Энэ амьдрал би чамтайгаа учирсандаа үнэхээр дэндүүх шаргалтай байдаг. Хайраагаа маш их санаж байна. Хурдхан чамтайгаа уулзахыг хүсэж байна. Чамдаа Валентины баярын мэндийг хүргье гэдэг дуучин батуухын дуулсан модод химээхээ сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, үйл хайртайхана танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдъё. Та уцаа битгий салгаарай. Зүрхэндээ хайрлаж үл зүрхэлдэг зүсэг чинь зөөлөн зөөлөн ширтэгдэг зүрүүд нь зүшигтэгдэг шаргал өдрүүд дахиад л гүнэг төрүүлж сэтгэлдээ салч чадаагүй хоосон би чамгүй яж нарсах вэ Чама харах үйдэ хүстээ, хүсэл чинэл дэргэтэстээ Чамта таралдахта зүрхний минь өнг чинийгтээ төстээ Чимээг үхэн зүстээ, харц чиндээ гүрнэстээ Чамта таралдахта зүрхний минь өнг чинийгтээ төстээ Хайр гэж юуэ надад хэл Надад хэлээ дөө Хайр гэж юуэ надад хэл Надад хэлээ дөө Хайр гэж юуэ надад хэл Сэтгэлдээ чамайг л хэцэрдэг Зэцэг шиг хөвөн хөвөн хэсэгдээ Цэжин мэн бүлээн үсдэг Чамгүй өдрүүд дахиад л бонэг дүрүүлж Бэр сонгарыг мэн дулаа цолох үйдэн үчээ Бэйг чин дэрлэж түшмээр Чамайг харах үйдэх үсдэг Хүсэл чиний дэргэд үсдэг Та таралдахта зүрхний минь өнг чинийхтэй төстэй Чимээг өхөн зүстэй, харц чандай үнэстэй Чамда таралдахта зүрхний минь өнг чинийхтэй төстэй Хайр гэж юуэ надад хэл Надад хэл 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 Хайр гэж юуэ надад хэл Гэгээн хайрын баярыг тохиолдуулаад хайрт бүсгүй Бадамгаравдаа өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэж байгаа хайрт залуу Мөнхбаясгалангаас илгээсэн мэдчилгээг дөнгөж цаурууж дууслаа. Зоригт Бадамгаравтайгаа холбогдъё байна уу? Байна уу? За, тэгэхээр хоёулын яриа бичлэг болоо үлдэхийн энэ хөө мөчө танд хайрцтай бас хандаа тэлхүүг байгаа болоо. Тэгэхээр тэгэлгүй яах вэ? Төрхөн цаашдын амьдралда энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөйг үсэ амьдрал нь өргөж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. Баярлалаа. За, баярлалаа баяр та.